Юу яриад байгаа юм бэ? Гоё байна. Жоохон нааш налаарай. Би гэсэн байхгүй юу? Тэгээ би гэлээ шүү дээ. А я аймар тэнэг гэж байна. Марко. Нэхи. За, хоёроо асуух юм байна. За. Хоёр ер нь хоорондоо нөгөө бэлтгэлийн явцад нэгнээ хэр ер нь мэдлцэж авсан бэ? Яг л мэдлцэх шатандаа л явж байна. Аа за. Чи эхний зөв эхний 7 хоног учраас. Яг үнэ. Эхний 7 хоног дөнгөж нэгнээ мэдлцэж авч байгаа учраас нэг гоё челленж хийлгүүлье. А тэр нь болохоор мэдрэмжээ гаргаж нэгнийхээ мэдрэмжийг илэрхийлдэг тийм одоо челленж хийх юм. За. Би үйлдэлийг энэ хүн дуу оруулна. Эхний үйлдэл болохоор За. Ямар урт юм бэ? Шууд явсан. Үгүй хардаггүй юм уу? Эхлээд царайг маань хардаггүй юм уу? Юу? Таарахгүй гэж. За, одоо за. 1 2 3 эй. Э. Вау вау. Аа. Ийм шүү. 1 2 3 1. За, цээжсэн үү? За. За, 1 2 3 э. Ау. Мяу. За, 1 2 3. Ямар олон уддаг нохой. И О И О. За, 3 э. Аа яг. За, яг би нэр ингэсэн. Би ингэж инээдгүй доогно. Ашгүй дээ сайн. Өөрийгөө өвдөхгүй бол. Чи. Нэг чи. Аа за. За. 1 2 3 э. За, 1 2 3. Уу. Амьсгаахгүй. За, 1 3 э. Яг хоёр адилхан байна. Бараг л үнэтэй адилхан байна те. Тэ? Хүү. За, эхлээд энэ өрсөлдөгч од хоёроо, өрсөлдөгч од хоёр. Ямар инээдтэй байж та. Аа. Үгүй юм шүү дээ. Ямар ч авцалтай. За. Оо, тийм биш. Жоохон талаас дэмжих. За, явлаа. 1 2 Яа, бүр нүд. Яа, нүднээс гойж би Марко шүү зөө. Дахиад уу? Тий. Хоёлоо сайн аваагүй шүү дээ. За. Хонгороо Тайландд. 3 2 1. Марко! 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 Марко л доо! Аа, сайн байцгаана уу үзэгчид ээ. Би ингээд Ододтой бүжиглэе шоунд орсны нэг сарын ой болж байна. Тэр ямар хамаатай юм бэ? Одоо бүжиглэе болоо төрөмжлөж байгаа чинь. Тэр юм аа. Би Ододтой бүжиглэе дараа нэг сар болж шүү дээ. Тэр ямар хамаатай юм бэ? Ододтой бүжиглэе шоу эхэлсний 4 жилээ миний Ододтой бүжиглэед орсны нэг сарын ой болж байна. Тэгээд бидэнтэй хамт байгаарай. Байж..